Морь уралдаан тоглох болно. Одоо миний адуунууд тэнд байгаа. Харж би жоохон зогсоол бичлэгийн дундуур гэж зогсоолгоод хийж бас магадгүй шүү за юу. Ярьж байгаа зогсоолгож бас. Энд бол ийм хүмүүстэй те. Ийм. За, одоо уралдах дээр дараа тоглоё. За. Одоо ингээд хэдүүлээ 100 subscribe хүрэж байгаа болохоор subscribe-а дараад өгөөрэй. 100 subscribe дээр secret бичлэг бэлдсэн байгаа. Санаагаа бол олцсон байгаа. Та нар миний аргыг дараа нь зааж өгье. Энэ ногоон дээр за та нар ч ойлгох Тэр маш яаж байгаа юм? Ямар насан дээр уралдаж байгаа лээ? Мартчихлаа ш. Юм ийм чөлөөтэй газар байт юм. Манай гарах уу гэдэг юм шүү дээ. Юу. Би хэзээ юу хийж зогсоолгож байна. Одоо энэ тавиас л морио ташуургаад ойр ойр нь ташуурдаг тийм. Ингэж тоглодог. За. Юу. Одоо надаа юу дэлгүүр иймэрхүү юмнууд байдаг. За, одоо гэр лүүгээ оръё. Гэрлүүгээ орцгооё. Яг юм байна. Азраг байхгүй, эхнээс байхгүй, соёл нь ийм хязгаарлан бол ганц хүрэлтэй шүдэн хоёр алт гурав хэдэн хүрэлтэй даг юм нь бол гайгүй. За, одоо нэг уралдчаад бичлэгээ дуусгая да. Соёол гинэ. Пүү, би бараг медаль авч чадах юм уу? Йой. За. Нэгт орж байна. Юу, дахиад дахиад. Юу. Одоо нэг л морь гүйцэтгэх болчихоо. Нэг л нэг л нэг л нэг л нэг Ваа, 25 төрсөн. За, бичлэг дууслаа. Баяртай. Баяртай.